стримеруудээ шатлаадхаа гэнэ. Шатаагаадхаа гэж уншлаа шв. Чингисийн удамд tier list maker. Тэгээд энэ ч би яг юу гэж байгаа мэдэхгүй байна. Би стример биш. Гэхдээ яг хоо мэдэхгүй стример зөндөө байна. За энэ ч нөө нэг PUBG дүүлээ. Ханас ямар кинон дэр лээ? Кинон дэр тоглолтдаг ах өстэй. Сүүлчийн зэрэг лөө. Зэргийн анги лөө. Марччээ. Алиенкс ах мэднэ тэгтээ үзэхгүй. Альфа мэдгүй. Омега хүлүүлт нь мэдгүй нүдэ оруулчээ. Контент креатор гэнүү. Дэд стример гэхэл мэднэ баг үзэхгүй. Хаяа үзэн, тогтмол үзэн Чингис. Эм чи болохоор God tier юм ба шүү дээ. Окей. I don't know. Пу мэдгүй. Би лав стример биш. Анарахыг дэшээ оруулах байхаа. Ялчгүй. Ялчгүй God streamer хаа. Үзэгчтэй хөчөөд чаддаг. Зарим стримерүүд ингэдэг нэг тийм амар өөртөртэй байгаад дээ. Хүмүүс яаж үзэж байгааг нь мэдэхгүй тэгээд мэдгүй. Би өөрөө ч тийм өөртөртэй ч гэж магадгүй л тэг. Монголоос л үздэг цөөх. Би ер нь стрим нэх үздэг юм уу? Мэдгүй юм байна. Ашлий юу? Мэдэн баг үздэггүй. Бела мэдэн баг үздэггүй. PUBG бичлэгэд дэг хоёр хөхт байсан. Мэдэн баг үздэггүй. Gaming TV мэдгүй. Аа, юу вэ? Мэдгүй. Coffin чи нэг би PUBG тоглолтгоор болохоор сайн мэдгүй л юм л та. Гэхдээ PUBG-ийн сайн тоглогч юм шиг байлээ. Const мэдэн баг үзэхгүй. Caster төвшөн. Ер нь бол угаасаа амар алдартай болсон сонсч ирсэн. Би нэг ч стрим нь үзэж байгаагүй. Stess-ог бол ер нь бол тогтмол үздэг. Гэхдээ угаасаа God л угаалаа орох байх. Devil ер нь бол high үзэн шүү. Тэгвэл юм бичлгүүд гоё. Тэгтээ тэгвэл стример биш, контент креатор аха. Мэдгүй. Эцэ маа баа. I don't know. Үзэхгүй, үздэггүй. Фэнигийн Skylark-ийн зурагтай энэ хин юм бол. Байса. Энэ юм бэлээ. Алинкс ч нээсс байхаа. Мэдгүй ээ. Би алинкс ахыг үздэг. Миний хувьд бол эсэл орохгүй байхаа. Миний үздэг хэцөөхөн л аа. Гремик стрим хийд юм. Мэдгүй ээ. Стрим баг хийдэг байхаа. Who is this? Инарио. Мэдэн гэхдээ баг үздэггүй. Хаастлаа гинөө. Мэдгүй. Эксин хай үздэн. Аа, мэдгүй. Аа, инаа гэнэ үү? Иний нар юм болов? Андуурцсан уу? Ханна хаус гэнэ, ханна хаус. Аа, би бүр аймар бахыг мэднэ. PUBG стрим хийдэг байх тий. Бүр санахгүй нь. Рейна? Иний Рейнагийн зургтай хин. Инарыгч тэр Ренагийн зурагт. А энэ инари юм уу? За тэгвэл яг энэ хим бумт. Айн ханаас энэ хим бумт. Э яолох. Жака. I don't know. Хэмбэ. Энийг бас мэдэхгүй юм байна. Кацуга контент крит. Энийа контент крит гэж юм бол. Мэдэхгүй. Knife мэдгүй, Эл мэдгүй, Flexor үзгүй, Flexor бас үзгүй,
Инаам гинэ, Инаам. Аа, энэ Инаам юм уу? Инаа гэсэн хаан. За за. Инаам баг үтсгүй шүү дээ. Хайлт мэднэ. Мэдгүй Мара гинэ. Ямар Мара юм бол та? Мэдгүй. Мя. Мяг ер нь бол тохирмол үздэг байсан шүү. Мэдгүй Pink Мафрэй гинэ. Мэдгүй би бүр ер нь ямар стример мэдгүй юм байна уу. Нео стример Неог бол тогтмол үздэн. Мэдгүй Охима мэдэн бараг үздэггүй. За. Хай. За бараг үздэггүй юм да. Айлын цах дээр нэг янз янзын хөрхөөрхөн тоглоом бодлоо гэдэг шүү дээ. Баны зургтай мэдгүй юм байна. Мэдгүй юм байна. Профессор хай үздэн. Сайко гэнэ. Мэдгүй. Райкер мэдгүй. Би ерөөсөө юу ч мэдгүй юм. Риана мэдэн бараг үздэггүй. Рокет хай үздэн. Савта цай үздэн. Мэдгүй юм байна. Хэр бүгдийг нь мэдгүй л оруулаад баслаа энэ чаа. Амар сайд тэхүү. Suicide Squad мэдгүй. Нанац нь таасаа мэдгүй. Тэж тэмүүлээ мэдэн бараг үздэггүй. Ер нь тэгээд би бол Монгол стример үздэг юм байна оо. Такия, такия мөнө. Хай явцна. Түшиг ахта систем үү гэж хэвгэн мэдгүй. Мэдгүй. Улаан стриминг л улаан Red Burger стримч лөө сайн мэдгүй. Улаан геймер лөө бараг үзэхгүй. Хас мөн гэнэ үү мэдгүй мэнэ. Хайлт сонсчихсан юм шиг мэдгүй. Яндо сонсчихсан байна. Who this scavenger нэ мэдгүй штэ ана. Энд мета ах болоо. Хай үзэн штэ. Meta gaming. Зака мэдэн баг контент креатор ха стрим бич хань нэг амир харж байгаагүй. Who is this? Заку зах уу юу лээ. Би чинчэн заку зах. Баха. Энэ яа дэд стрим л гарцсан. Дэд стрим гэдэг би юу ч ойлгохгүй. Тэг ойлгохгүй ч стримийнхээ болцсон л хүмүүс юм шиг. Би хүцдэг болохоор мэдэхгүй л юм л та. Юрачка. Энэ Юрачка юм уу? Энэ Юрачка мөн үү гайс? Энэ хамгийн сүүлийн. Энэ хараг гариг явах юм бэ? Sorry, scavenger ахыг би сонсчихсон гэхдээ яг үзэж байгаагүй. Юра мөнгөнэ. За, Юра хай хай үзнэ. Хара гариг заккууз. Энэ нь заккууз зах юм байна. Энэ зэт нь хий. Зэт нь. А зэм бол. За. Зэм бол. За. Тэгэд зурагнаас логог нь мэдхгүйж магадгүй. Тэгтээ ер нь хитэ имэрхүүл харагчин та. Хоёр Чингис. Стэсик ортон оролч яарэ их үтсэн. Энэ хоёр бол мэдхгүй юм байна. Чинээс. За ер нь ингэж байр солихгүй. Ядарга. Лай зүгээр. Ингээл орчих.